Ажил хүмүүртлөө бахан ажилтаа болоо энийг хасахгүй. Дээдэн жоохтой энтэй үтсэн. Хай манай хаан за нэг яаралтай бичлэг хийх шаардлага гараад би ингээд уугныг болцоон жавсаагаар гэрт нь орж ирээд гялс бичлэг хийх гэж сууж байна. Тэгэхээр яг юун талаар ярих гэж байна вэ гэхээр Plandy 2026-ын талаар ярих гэж байна. Тэгээ Монголоос ирснээс хойш би Plandy-ийнхаа ажил руу бол шууд явж орсон. Гэхдээ нөгөө бас зөндөө олон юмнууд зэрэг хийж байгаа учраас ерөөсөө гоё тийм их цаг гаргаж чадахгүйс учраас би энэ social media manager нөгөө нэг тавтай морил өрмийн номныхаа ажил дээр хамтарч ажиллахаар ажилд аваад тэгээ би өөрөө нөгөө ажил хүмүүртлөө бахан ажилд авлаа гэдэг шиг. За тэгээ нөгөө талаараа болохоор видеогийн маань эдитлэхтэй эдитораас ингээ ажилд аваад яг одоо энэ бас видео би эдитлээгөө байгаа шүү. Тэгэхээр эдит нь ямар болж чинь танараас хэлээрэй. Тэгэхээр ингээд тэр эдитэн дээр суудаг ч юм уу тиймэрхүү цагаа Plandy-да зориулах гад баг хамттай олноо бүрдүүлээд те ажилгүй хүн ажил олгогч болсон байна. Тэгэж бүрдүүлээд Plandy-ийнхаа ажил руу орсон. Тэгээд Plandy-га улам гоё олгоё гэд Plandy 2025-ыг хэрэгжилжсэн те 24-ийн ч гэсэн хэрэгжилжсэн ингээ хүмүүсийн судалгааг авъя гэд одоо өөрийнхөө сошиал медиа болон YouTube олон өгөөдаараа те Plandy-гийн Instagram зэрэгээр зарлаад survey явсан те. Тэнгүүдийн судалгаанд маань оролцсон хүмүүс маань ингээ янз бүрийн санал гарч ирсэн байхгүй. Тэгэхээр би та нарт ингээ сонирхолтой гэж бодож байна. Тэгэхээр магадгүй хүмүүс за зөвөр ер нь бол бүгд хариулчих байх гэж бас зарим нь бодоод хариулаагүй гэж магадгүй. Яг одоогийн байдлаар бол надад ирсэн хариу нь бол 74 хариулт бол байна. Тэр энэ 74 хүн яг юу гэж хэлсэн байгаа гэдэг талаар ерөнхийдөө ингээд хуваалцъя. Та нар бас хэрвээ манай Plandy 2025-ыг хэрэгэлдэг бол үзээд бас хүй тэр чин тэрэн дээр чин тэгж бодож байгаа шүү, ингэж бодож байгаа шүү гэдэг саналаа бас үлдээгээрэй. Энэ бол ямар нэгэн танаа дэвтэрстэй гоё шүү гэж хэлүүлэх гэж фидбек, ревю хийх гэж байгаа бол ерөөсөө зүйл биш. Яг 26-ыг боддоор гоё болохын тулд юу илүү хийвэл гоё вэ гэж бодсны үндсэн дээр гаргаж ирсэн судалгаа байхгүй юу. Нөх олон асуулт бол асуугаагүй. За хамгийн ихний асуулт нь болохоор таны 2025 оны Plandy-гийн cover нь ямар өнгөтэй вэ гэсэн байна. Энэ дээр бүр яг тэнцүүхэн оролцож ирсэн байна. 35% espresso, 37% lemonade, 27% murasaki гэсэн байна тий. Тэгэхээр энэ дээрээс харах юм бол team lemonade Plandy 2025-ын талаар та нийтэд нь үнэлэх юм бол дундаж үнэлгээ 1-ээс 10 хүртэл үнэлгээтэй байгаа байхгүй. Тэгсэн чинь дундаж үнэлгээ 795 гарсан байна. Би энийг бол маш өндөр үнэлгээ гэж бодож байгаа. Ягаад гэх юм бол та нар бодлоо тий IMDb-гийн 7.9 үнэлгээтэй кино авах юм бол шууд үзэн нэдтэй тий. Тэгэхээр тэр утгаараа бол айгу өндөр үнэлгээтэй. Тэгээд дийлийнх нь бол 8 гэдэг үнэлгээг өгсөн байна. Нэлээд олон хүн бас 10 гэдэг үнэлгээ өгсөн байна. За 1 2 ч юм уу тийм бүр бага үнэлгээ бол байхгүй байна. Гуравдаарт нь Plandy 2025-ын хамгийн их таалагдсан зүйлээ сонгоорой. Олон зүйл сонгох боломжтой гэж бол хүсэн байгаа. Тэгээд энд бүр ингээд 74 хүн маань 74-өлөө хариулсан байна. Тэнгүүд хамгийн их хувьтай сонгосон нь бүр 71% сонгосон Plandy-гийн планерын чанар гэсэн байна. Энэ бас айгүй гой санагдсан. Планер бол жилийн турш хэрэглэх ёстой учраас маш чухал. Планерын чанар маань бол таалагдж байгаа маань. Дараа нь агуулга гэж орж ирсэн байна. Тэрний дараа цаас гэж орж ирсэн байна. За тэгээд дараа нь хэмжээ, дагалдах хэрэгсэл гэдэг зүйлсүүдийг бол орж ирсэн байна. Танд хамгийн их таалагддаг планерын агуулга гэсэн чинь номер 1-т нь хүслийн самбар 73%-аар 54 хүн энийг сонгосон байгаа байхгүй юу? Vision board гэдэг шүү дээ. Би танарт өөрийнхөө харуулъя. Одоо энэ хэсэг байгаа даахгүй тий. Энэ дээр ингэж их нь гоё яадаг гэсэн байна. Би ч гэсэн санал нэгдэж байна. Дараа нь бол тэнцвүүгийн хувьтай нэлээд олон саналууд орж ирсэн байна. Энд нь болохоор зуршил мөрдөгч, талархлын тэмдэглэл, хүслийн жагсаалт, weekly planner, monthly planner, сарын дүгнэлт гэдэг ерөнхийдөө бол нэлээд олон юмнуудыг бол оруулж ирсэн байна. Бүх агуулга нь таалагдсан гэд өөрөө бас нөгөө нэг шинээр сонголт оруулж ирээ битсэн байна. Тэмдэглэлийн хэсэг үнэхээр гоё, контент нь дажгүйч бичих зан жижигхэн байсан. Тэр чихтэй хайр гэх мэт ингээд хүмүүс өөрөө бас ганц хоёр агуулгуудыг бол нэмсэн байна. За огт ашиглаагүй хэсэг юу вэ те? Эндээс би ингээд энэ зарим нэг хэсгээ хасах уу, яах уу гэдэг дүгнэлтийг гаргах гэж бол энэ хэсгийг бол оруулж ирсэн байхгүй юу? Тэрэн дээр нь болохоор огт ашиглаагүй гэдэг дээр би энэ дээр амар гайхсан байхгүй юу? Тэр нь юу байсан гэж үдсэн киноны хэсэг. Та нар ерөнхий сайдаас суралцдаг юм уу? Ерөнхий сайдаас суралцаад кино үзэхдээ тэмдэглэдэггүй хэрэггүй. Би энэ хэсгийг бол бүр миний бол амар чухал хэсэг байхгүй юу? Ганцхан нүр оруулчихсан байдаг. Тэгээд надад хүрдгүү учраас би бүр дахиж нэмж өөрөө шугам татаж арталт нийдэхгүй энэ харж байна уу? Би энэ дэр ингээд кино үзээд надад энэ юу гоё гэдэг вэ гэхээр тухайн жилд одоо ямар кино тренд болж илаа.
Тэгээ буцаад эднийг үзчихсэн хоёр киног юу дахиж үзье. Надад амар таалагдсан юм шүү дээ. Зарим нь бүр юу үзснэ ингээд сандгүй заяа. Тэгэл эсвэл ингээд одоо юу гэдэг чинь залуухан байгуул дээйтэн явахтаа энтэй үтсэн гэдэг дагаж меморинууд норч ирдэг учраас тухайн зүйлийг илэрхийлдэг учраас надад энэ амар гоё хэсэг санагддаг. Тэгээд яг энэ би нөгөө зөхөөгчийн эрхийн давуу тал ашиглаад гэдэг шиг хэдийгээр энийг огт ашиглаагүй хэсэг гэж хүмүүс сонгосон ч гэсэн би бол энийг хасахгүй гэдгээ бол одоо хэлчихье. Онцлох үгс гэсэн байна. Тэгээд гой үг мөг та нар сонсож байгаагүй юм уу? Манай надад маш гой үг гэсэн чинь миний одоо энэ дээр тэмдэглэсэн үг нь болохоор тий төөлж явсноос тоолж явсангүй. За ойлгох нэг ойлгоно сте. Биеийн жингийн ажиглалт гэсэн байна. Энийг бол би бол хөтэлдэг. Тэгээ яагаад энийг оруулсан гэхээр ингээд ерөөхдөө жилийн байнга 7 хоног болгоно жингээ оруулахгүйсэн ч гэсэн тогтмол жинчин ямар байж байгаа вэ гэдгээ үзээд оруулна гэдэг бол таны эрүүл мэндийн бас нэг том индикатор байхгүй юу? Тэг ингээд ямар багч хэлж байгаа. Тэгэхээр энэ бидний амьдрал айгүй чухал юм шиг санагдаад тэгдэг учраас тэгээ яг ингээд баг багаар өөрчлөгдөд магадгүй 2 жилийн өмнөх дэвтрээ харахад та хэдэн килограмм байсан бэ гэдгийг санахгүй байхгүй юу. Тэгэхээр тэр юм миний хувьд бол айгүй чухал. Гэхдээ хүмүүсээс хөтлөхгүй байх. Гэхдээ яг энэ бицэн хүмүүсийн 17 л ашиглаагүй гэсэн байна л та. За дараа нь болохоор хадгаламж гэсэн байна. За тийм ээ. Би ч гэсэн хөтлөөгүй. Өмнө л хэлээ. За гих мэтлэн. За тэгээд энэ дээр бол юу айгүй цөөхөн хувьтай хариулсан байгаа байхгүй юу? Одоо хамгийн их ашигласан гэдэг дээр хүмүүс 50 60-аараа ингээ янз бүрийн сонголт байсан бол энд дунджаар нэг 10 дун хариулаад явцсан байгаа да. Нэг мигийг л сонгосон байгаа. За тэгээд дээрэс нь бүгдийг нь хэрэгэлдэг тул юу ч битгий хас гэдэг сонголтыг бас 16 сонгосон байна. Тэгэхээр та нар яг хэрэглээгүй нь аль байна, хэрэглэл нь аль байна гэдгийг хэлэх юм бол би энд ингээ сонголт хийх гэдэг та нарын судалгаан дээрээс үндэслэж шууд 26 оны планер дээр чинь шууд буух гээд байгаа байхгүй юу те. Тэр утгаараа хариулаарай. Асуумаар байсан зүйл болохоор над дээр ирдэг комментууд болохоор энэ цаас нь амар гоё гэж зарим нь хэлдэг. Зарим хүмүүс энэ цаас айгу зузаан байна. Тийм учраас дэвтэр чинь зузаан болоод байна гэдэг юм бас хэлдэг байхгүй юу. Тэгээ би цаасаа нэмгэлчээ гэж бодож байгаа. Цаас нэмгэрэхээр нэгдүгээрт мэдээж надад санхүүгийн хувьд одоо химнэлттэй. Гэхдээ учиргүй бол химнэхгүй заяа. Тэгтээ химнэлттэй хамгийн гол нь би дэвтэр чи одоо гол юм цаас гэж бодож өөрөө амар чухал сонгодог учраас би энэ цаасанд өөрөө амар хайпи байдаг байхгүй юу. Тэгээ хүмүүс надад хэлээд байгаа учраас би чинь өөрөө нөгөө хэрэглэгчийнхаа саналыг сонсох хэрэгтэй шүү дээ. Тэгээ яг үнэхээр бүх хүн тэгж бодоод байна уу эсвэл бодоод байгаа цөөнх нь надад хэлээд байна уу гэдэг юм мэдхийн тулд энэ судалгааг хийсэн. Тэгсэн чинь цаасны нэмгэн зузаан хэр санагдсан бэ гэсэн дээр яг таарсан гэдэг дээр нь 67.6% санал өгсөн байна. Хит зузаан гэдэг дээр нь 29.7% санал өгсөн байна. Хит нэмгэн гэдгийг хинч сонгоогүй байна. За тэгээд хавтас арай зузаан санагдсан гэж өөрөө хариулт нэмсэн байна. Цаас үнэхээр гоё байсан гэж бас өөрөө хариулт хүн ингээд нэмж оруулж ирсэн байна л та. Тэгээ ингээ харах юм бол ер нь бол талаас илүү те 3-2 нь бол яг таарад гоё байна гэж бол хэлж байгаа юм баггүй юу. За тэнгуү дараагийн хариулт нь цаасны зузааныг би нэмгэн болгох юм бол планер маань 100 г орчим л хөнгөн болно. Цаасыг нэмэглэх саналыг дэмжиж гин үү? Тэгээд 0-5 хүртэл 0 гэх юм бол огт дэмжихгүй байна. 5 гэх юм бол маш дэмжиж нэмэглэе гэсэн санал байсан байхгүй юу. Тэгсэн чинь амар инээдтэй заяа. Энэ огт дэмжихгүй байна. Огт бүр маш их дэмжиж гин гэдэг санал нь 20 хүний саналтайгаар яг тэнцсэн байгаа юм. Тэгэхээр дэмжиж байгаа дэмжихгүй байгаа хүний тоо юу болсон гэсэн үг. За тэгэхээр нэг юм сонин хужаагийн дэвтэр шиг тэгж нэмхэн муухай цаастай бол хизэж болохгүй. Гэхдээ би зүгээр энэ хүмүүсийн хэдийгээр яг таарсан байна. Энийг өргөжлүүлэх гэж байгаа ч гэсэн миний энэ жилийн бодож байгаа юм нь хүмүүс ийм илүү гоё ийм одоо ийм туйлдсан цаас гэх юм уу, зөөлхөн цаасан дээр бичмээр байдаг юм шиг байна. Тэр гэхдээ яг би зүгээр яг одоо зүгээр би тийм болох гэж байгаа. Гэхдээ зүгээр тайлбар нэг юм хэлчихээ заяа. Ингээ гоё зөөлхөн болоход ингээд хийхэд айгуу гоё. Гэхдээ яг бичингүүд тэрэн дээр ихэнх бал халтирдаг байхгүй юу. Тэгээд жоохон баллагдах, сохлогдох, муухай гарах юм магадaltaй гадаг учраас тийм одоо ийм гүлгэр цаас бол аль болох ашигламааргүй яг ийм мат цаас би ашигламаар байдаг учраас энэ дэвтэр тэгж бүр ингэж смут бол явахгүй байгаа юм учир нь бол яагаад энийг сонгосон шалтгаан нь бол тийм. Гэтэ ингээ хүмүүс ингээ дэвтрийнхаа ингээ өдрөө тутамны мэдрэмжээс бас гоё кайф авмаар байгаа учраас энэ жилийнхаа тэмдэглэлд магадгүй тийм цаас сонгох гээд үзье гэж би бол бодож байна. Тэгээд нэг сампл гаргуулж авна. Тэрэн дээрээ би хараад бас үнэхээр харсан чинь за энэ бол арай тий ингэж туйлдсан гэж юу байсан гэдэг юм тий ингэж туйлцлаа гэхэд баллаар бичнэ гэж юу байсан гэдэг юм надад бодол төрөх юм бол магадгүй би самплаа үзээд буцаад энэ цаасаа сонгож бол магадгүй. Гэхдээ ямар ч гэсэн та нарын саналыг би ингэж хүлээж авч ингэж оруулах гэж байгаа шүү гэдгээ хэлж байна.
Хамгийн чухал хэсэг нь болохоор зэрэг. Одоо ер нь бол бүгд л чухал л да. Гэхдээ би ингээд энийг авахта хүн болгоны сонирхол ямар өөр юм бэ гэдэг жишээлбэл айгүй харсан. За хавц нь амархан халтар болсон. Одоо энэ дараагийн асуулт нь болохоор сайжруулахыг эсвэл өөрчлөхийг хүсэн зүйл гэж байгаа байхгүй юу? Хавц нь амархан халтар болсон. Арчдаг материал байвал зүгээр санагдсан. More financial staff, хөнгөн байх, цаас арай нэмгэн байх, дэвтэр 7 хоногийн төлөвлөгөөн дээр чухал хийх ажлууд тэгээд өдөр бүрийн чухал зүйлс нь нэг санаатай юм шиг санагдсан. Өдөр бүр тухайн өдрийнхөө чухал ажлыг тэмдэглээд хажуу баган дээр дахиад тэмдэглэчээ чеклээд явах нь жоохон сонион гинэ. За хажуугийн хавцыг нүхтэй болгол зүгээр санагцаа. Нэг талдаа бичиж гой байснаа нөгөө талд нь бичгээд хит зузаа учраас хэцүү байсан. Нүхтэй хавтас хийвэл нэг талдаа бүгдийг нь гаргаж байгаад бичвэл зүгээр хаа агуулга таалагдаж байгаа. Гэхдээ зузаан санагдсан. Байнга авч явахд жоохон хүнд. Хадгаламж хэсгийг нэмэх хүмүүс олон төрлийн хадгаламжтай байсан. За цаасаа нэмгэн зөөлөн болгож илүү хөнгөн болгох. Одоо байгаагаас том байвал зүгээр санагдсан гэж байгаа байхгүй юу? Арын хавцыг нь сайжруулах хэрэгтэй санагцсан гэж энэ хавтас нь чөлөөтэй иргэдэг байх 180 иргэдэг нуруутай байх гинэ. За ойлголоо. Боломжтой хэсгийг мэдэхгүй байна. Гэхдээ weekly planner хэсгийн зайг арай илүү өргөн болох. Ер нь бол томруулъя гэдэг санаанууд гарч ирээд байгаа байхгүй юу? Маш хөвгчлөлтэй. Тэгэнгүүт одоо ингээд weekly ингээд томруулъя гэх юм бол хідүүлээ дэвтрэл томруулах хэрэг гарна. Тэгэхээр нөх хөнгөн бай гэдэг утгач угаасаа дахиад нөгөөнийг саналтаагаас зөрчилдөд байгаа юм. Тэрийг би одоос яг шийдэх вэ гэдэг. Хэмжээ нь том ийш тийш авч явахд хэцүү байсан. Тэгээд хүнд болохоор гэртээ хөвчлэн үлдээн. Тэгээд тухайн үед нь ажил энтер гээд юмаа төлөвлөх хэцүү үе мартаад байсан гэж байна. Өдрийн планер урдаа 0 бүрийхийдээ болгох, сард хийх нийт зүйлс жагсаалтаа нэг хуудсан дээр томоор гаргаж өгч хажуугийн жижиг дээр нь бичгээр арай багтахгүй байгаа даа гинэ. За энэ санал надад маш их таалагдсан. Хөнгөн нэмгэн болгохыг хүсэж байна. Ерөнхийдөө ингэж яг хүнд байна. Цаасын нэмглий гэдэг саналууд их байгаад бичсэн хүмүүс дотор. За тэгээд халтар болоод байна гэдэг бол саналууд маш их байсан. Тэгсэн чинь энд хамгийн гой санал нь бол бүгэлцэн баймаар байна гэж байгаа юм. Дараа жил нэг хэсгийг бүгэлцэн зард юм болоо бэлэн зоригтойгоо амар зорих зүйлч ойлгомжтой. Он сар өдөр хатуу заасан байсан болохоор тэр хэсгийн зарим өдөр нь хүчилж амжаагүй бол шууд алгасаад хоолсон үлдээд тэрэндээ жоохон стресстэй юм хийгээгүй байдаг юм шиг санагцсан гэж байлаа. Тийм ерөнхийдөө бол тэр бол надад ч гэсэн ер нь бол тохиолддог. Ингээл бичгүй яваал хаар нэг зэрэг амар олон жил хэрэглээд хахаар дахиад нэг шинэ жил эхэлж шинэ юм зорж ийн гэдэг нэг мотивац алдах гэдэг юм шиг санагдаад байдаг. Гэхдээ тийм нэг он сар бичээгүй undated team planner-уудад бас дуртай хүмүүс их байдаг. Тэрийг бас бодолцож үзье. 8 дугаар сарын хэсэгт 3 дугаар сар дахиад ороод ирсэн байсан гинэ. Би өөрийнхөө шалгасан чинь зүгээр байсан. Тэгэхээр таны дэвтэр дээр алдаа гарсан байх магадaltaй учраас хэрвээ авсан даруйдаа ингээд анзаарах юм бол бид нэрээр солиод өгж байгаа шүү. Тэрийг бас дахиад хэлье. Олон хэвлэл донд бас нэг ганц нэг тиймэрхүү алдаа бас гарах гад байд юм аа. Энд тэгсэн чинь түрүү нэг үзэн кино уншсан номыг хүмүүс ашиглахгүй байна гэдгсэн чинь хүслийн жагсаалт хууц нэмэгдээсээ үзэн кино болон уншсан номнууд мөн адил нэг хууц нэмэгдээсээ гэж бодож ийн гэж байгаа байхгүй. За гих мэдчлэн хэмжээг нь B6 юм уу болгоод авч явахд амар гинэ. B6 төвчгээр яг авч явахд амар л та. Гэтэ ийм жижиг юм дээр бичгээр би бол жижигсгэж бол чадахгүй хаа. Харин яг яаж хөнгөн болох уу гэдэг дээр бол маш удаан бодож. Тэгэхээр хөнгөн болгоё гэдэг саналуд байгаад байгааз. Тэгэхээр бүгдээрээ магадгүй оюутан олон юм автобус ингээ аваа явахд бол хүнд эдэг гэж магадгүй тэрийг бол ойлгож гин. Тийм учраас цаасаа төр нэмэглээд би тэгээд энэ арын 100 ширхэг одоо ийм хуудас байгаад байгаа шүү дээ. Ийм цэгтэй ингээ сул юм бичдэг хэсэг. Энэ хэсгийг арай нэг цөөлөх 100 хуудас буюу 200 нүүр хэсэг байгаад байхгүй. Тэгэхээр энэ хэсгийг арай цөөллөөд ирэх юм бол дэвтэр маань арай хөнгөн болох юм уу гэж бодож байгаа. Та нар тэр саналыг маань юу гэж бодож байна? Тэрийг хэлээрэй. Тэг ажлаас тарааж өгдөг нэг ийм дэвтрүүд эдэн штэ тий нэг байгууллагын дэвтэр яг ideal дэвтэр чинь бол яг тийм байхгүй. Гэхдээ би бол жилийнхаа планерыг тийм байлгаасаа гэж ерөөсө хүсэхгүй байгаа юм л та. Тэгээд хавцаа бас зөөлөн арьсан болгоод хууцаа цөөлийгүүд яг ажлын нөгөө тарааж өгдөг юм дэвтрүүнүүд байдаг шүү дээ. Яг тэр болох гээд байгаа байхгүй ингээд нуглараад туйлддаг. Аваад явахад үнэхээр юу. Гэхдээ планер тийм бахаар та нарт өгөх ёстой тэр нөгөө нэг мэдрэмж одоо мотивац гоё юмнууд чинь ингээд дагаад алга болох учраас би яг тэрийг бол яг яаж хийх хэсгээ бол мэдэхгүй байна. Гэхдээ би энэ жил өөрөөр
ямар ч гэсэн тэр асуудлыг чинь бол шийдэх гээд жолоотой гоё ярилцаад тий. Тэгээ хэвлийнхаа компанид бас ярилцаж үзнэ гэдгийг бол хэлмээр байна. Сонсож байгаа та нар бас гоё шийдэл авах юм бол бас надад зөвлөөрэй. За дараагийн юм нь болохоор миний хамгийн их таалагддаг планерын агуулга. Яг гэх юм бол одоо би ингээд баахан юу авчлаа штэ ингэмээр тэгмээр гэдэг юм авчлаа. Тэнгүүд энэ таалагдахгүй юм байна гэж хасцсан чинь хүний таалагдж байгаа хэсгийг бас солио ичих вэ гэж бодсон учраас юу нь таалагдаад байна гэдгийг бас мэдэх гэж энэ асуултыг бол асуусан байгаа байхгүй юу. Ямар агуулга нэмхийг хүсэж байна гэсэн багахгүй гэсэн. Ерөнхийдөө бол агуулга маш сайн мэдээж хүн бүрийн хэрэгцээнд зориулж тааруулах боломжгүй ч миний хувьд сар өдөр бичигдээгүй зүгээр баймал юм уу гэсэн санал байна. Жишээ нь надад хүүхдээ хардаг ээжийн хувьд өдөр тутам бичиж хөтлөх зүйл байхгүй байсаар сарууд өнгөрөөж байгаа юм шиг мэдрэмж төрдөгөө. Арын цэгт хуудас олон байгаад их талархаж байгаа шүү. Тэнд л хамаг сэтгэгд хөдөл бүх зүйлээ бичиж байна гэж аахгүй. Тэгэхээр саяны миний хэлсэн санаагаад тэнгууд яг энэ хүнд жишээлбэл тэр сул хуудсан чухал байгаа биз. Харин тийм ингээд байгаа байхгүй юу. За туршил мөрдөгч хэсгийг илүү олон бас хэмжээг нь томсгоосэй гэж хүсэж байна гэж байна. Хоосон цэгтэй хуудас олон болгох. Тэрийг хасч болохгүй болчиход байна уу? Ноор хэсэг зураг авч наах хэсэг байвал гоё юм уу? Биенжингийн ажиглалттай хамт дасгал хөдөлгөөний тэмдэглэл хэсэг байх хэрэгтэй санагцсан. Skin care tracker байвал гоё. Өөртөө ярилцах хэсэг гэж байна. Ард байгаа хоосон бүүлэд хэсгийг сар бүрийн ард байвал худлаа юу гэж байна. Байхгүй дээ хангалттай их агуулгатай. Төлбөр төлсөн tracker тог ус. Ирээдүйд хөгшөрсөн хойноо ийм байна, тийм байна гэх хүрх цэг байдаг да. Тэрнээсээ урагшлуулад 10-21 жил гэх мэтээр ирээдүгөө төлөвлөх үр дүнтэй байдаг гэж коучуд зөвлөдөгөө. Тэгвэл тэр хэсгийг хөтлөх хэсэг гэсэн байна. Санхүүгийн орлого зарлага, амралтын өдөр төлөвлөх хэсэг нэмэх, өнгөрсөн оноод өгнөгч бичих хэсэг. За энэ бол байгаа шүү манай дээр. Яг хамгийн сүүлд 12 дугаар сар дуусны алтан оноо төгсөх хэсэг бол байгаа. Сэтгэл зүй талын юм оруулах гоё гэж байна. Санхүүтэй холбоотой tracker хэсэг байвал гоё. Зүгээр юм бичих хэсэг гэсэн байна. За иймэрхүү саналууд бол ирсэн байна. Та планд 2026-г ямар өнгөтэй байгаасаа гэж хүсэж байна гэсэн чинь pink, wine red, lavender, sky blue энд бол бүр маш их өнгөний санал байна. За би эндээс бол харж агаад яг ямар өнгө байна, гоё трендээ бол маш гоё даган тий. Хөөх юм би анхаасаа маш өндөр урлагийн мэдрэмжтэй болохоор сонголтонд нь эргэлзэхгүй гинэ би урлагийн мэдрэмжтэй юм уу за баярлаа. Удаа хэрэглэхэд тохиромжтой бараа өнгөтэй гинэ. Би энэ цайвар өнгийг бол амар тэгтээ хаас эндээ сонголт гаргана л да дуртайгаар явна. Тэгтээ та нар битгий ингэ дэвтрээ халтар болгохоос айл та гоё штэ дэвтрээ өгтөл нь халтаалт нь хэрэглээд аваад явах. Гэтэ би ингэж нөгөө халтайлгах дургу тиймэрхүү хүмүүст бас шийдэл олохыг хичээх болно. Гэтэ халтайсан ч гэсэн энэ тухайн жилийн чинь нэг хэсэг шүү. Таныг завгүй байсны чинь гоё байсны чинь батлах зүйл болохоор тэрнээсээ битгий айл та. Минийх одоо ингэ сая Монгол хүртэл аваад яваад ирсэн ингээл халтаагаал ийм минь бол ингээл яасан л тэгэл түрүү жилийн хол бүр кофе асгараад нэг заван болцсон юмсан шүү дээ. Гэтэ би бол тэрэндээ амар happy жаргалтай эргэлдэг байхгүй юу. Тэгээс яхаа хүмүүс хүний урд идэхээсээ санаа зовдөг байх л та. Нэмэлт хэрэгсэл худалдаалаасаа гэж хүсэж ийн гэсэн чинь үзэг бал тогтоох хэсэг гоё бал vision board хийхэд ашиглах стикерөө зургийн стикер гэдэг ингээд маш олон гоё санал байсан. Би эндээс нь бол саналуудыг чинь гоё авч хэрэгтэйг бол гоё тэмдэглэсэн байгаа. Тэгэхээр бас тэрийг гоё surprise хэлбэрээр нүлдээ чи тийм ээ. Тэгээд бидэнд дэлгэх нэмэлт гоё санаачлах хүсэлт байвлын дүлтэйгээрээ тий бүгдээрээ 26 оны планераа бүр хамт гоё ойлгоё л доо гэдэг санааг хэлсэн. Тэгээд би эндээс бас айгүйх хүмүүс ямар лаг хөөрхөн мундаг юм бэ гэдгийг бол харсан. За эндээс би та нарт ер нь гоё юмнууд уншиж өгье заяа. Хүслийн самбар vision board-д үнэхээр их талархаж байгаа. Vision board хийж байгаа олон бичлэг үзээд манифест хийх тухай бодож байсан ч хийдэггүй байсан юм аа. Дэвтрээ аваад 2024 он гэсэн алдааны тухай видеог харчаад энийг яаж тарьдаг юм бэлээ гэж бодож байгаад гинэт сүрхийн онгод ороод Pinterest-ээс зургнууд татаад Япон явж ажиллах тухай хүүхдүүдэд Японд очсон байгаа тухай нөхөртөөгөө Японд аялж яваа гэх мэт царай нь харагдахгүй ч бидний гэр бүл гэж бодсон зургуудыг хэвлэж наагаад юу хүсэж байгаагаа яг болсон мэтээр бичсэн. 2025 оны 4 сард нөхөр маань үнцэн ажилтнаар Япон руу явж бид 3 6 сард гэр бүлийн дагалдан виза мэдүүлээд хариугаа хүлээж байна. Үнэхээр гайхалтай биш гэж юу? Бүр нөхрийнхөө ажлыг маш сайхнаар хамт олныг илдэг найрсаг гэж бичсэн үнэхээр биелсэн. Та хэд Японд сурч амьдарч байсны хувьд гадарлах баха. Ердөө 2 сарын дараа виз мэдүүлснээс гадна биднийг ирнэ гэдгийг сонсоод байгууллагаас нь бүх зардлыг дааж 2DK байранд оруулсан. Сургууль цэцэрлэг коин нөхрийн ажилтай маш ойрхон байр гэд боддоо. Одоо зөвхөн бидний виз гараад очиход бүх зүйл бэлэн хүлээж байна гинэ. Энэ надад бас амар гой санагдсан.
Үнэхээр яг нөгөө нэг боддоор нөгөө таталцлын хууль гэдгийг ашиглана гэдэг шиг бидний vision board дээр бичсэн хэсэг бол заавал гоё бэлдгээ. Тэгэхээр та нар маань хэрвээ юу билээгүй хэсэг байх юм бол тэрийг эргэж санаа за юу ийх үү гэдгээ бас төлөвлөхөд хангалттай бид нар 4-5 сарын хугацаа байгаа шүү дээ. Тийм учраас бүгдээрээ бас хий гэж бодож байна. Би сая ингээл Монгол явж ирж мөрөөл бас vision board-ныхаа хэсгээд бас амар гоё бэлсэн. Одоо энэ дэр нөгөө нэг зорьсон жиндээ хүрэх гэдэг хэсэг маань ерөөсө үлдчихэд байгаа. Тэгэхээр би үлдсэн 3 сар тэрэн дээрээ бүр ингээд амар зорилттой бас дэмжиж байгаа гинэ нөгөө тэр vision board-ыг гүйцээж гоё биелүүлэхийн тулд тэрийг бас нөгөө нэг юм joke биш тийм турмаарын гэдэг joke биш нэг тийм дахиад нэг юм яг нэг турахгүй байгаагаа яагаад турахгүй байгаагаа мэдээд байгаа мөртлөө юу ч хийх гээд байгаад байгаа учраас тэрэн дээрээс юм хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр та нар маань бас эргэж тэрийг нэг сөхөө зорилгоудаас нэг эргээд нэг гоё сөхөө тараарэ. За хавцаа нэмгэн арчдаг болгол өөр хэлэх зүйл байхгүй гинэ. Тэгээ арчдаг болгол юм арьсан бол гаргаж болно. Эсвэл хатуу хавцтай бол гаргаж болно. Гэхдээ яг би бол энэ давны сонголтоо бас бидний нөгөө юу гэж хэлдэг ч одоо бусдаас ялгагдах чанар гэдэг шиг тэрнэ гэж боддог. Гэхдээ арьсан хавцсыг бас судалж үзнэ. Хүнд ер нь би арай олон сонголт энэ жил жоохон гаргаж үзье гэж бодож байгаа. Тэгээд аль нь хүмүүс таалагдж юмс харна. Хэмжээг нь чүд жоохон жижигрүүлүүл гэж байна. Анхаагаас илүү санаачилж чадахгүй байгаа ч анхаагийн ашиглаж чадахгүй орхигддаг хэсэг гээд YouTube дээр ярьж байсан жингийн үснэгтэй хамгийн их хэрэглэж хасах 17 кг үр дүн гаргасан шүү гинэ. Вау ямар гоё юм бэ. Чиний араас явна одоо. За дижитал байдлаар худалдаанд гаргуул гинэ. Тим шүү захин үндэстэн болцгоо. Маш их дуртай шүү. Ямар ч планд гарсан авах болно. Дэвтрийн маань ард байдаг контентууд weekly monthly planner-ын яг ард нь тарааж оруулбал дүгнэлтээ weekly monthly хийгээд сар-сардаа төлөвлөгөө тодтогоод явахад илүү тустай санагдсан гэж байна. Цаас нь зузаан байна. I had to buy 3 different planners to track my plan. We need all in one planner. Гэсэн байна. 3 планер худалдаж авсан гэж штэ track planner. Энэ дээр агуулга нь бас багтаагүй байсан гинэ. Тэгэхээр бас гоё дэвтэр шүү. Хамт олонд намжилт дахин худалдаж авнаа. Хавтас хуудасны чанар үнэхээр сайн. Зузаан чанартай цаастай гоё байдаг ч заримдаа хайрлаад хамаагүй юм бичгээ санаа зовдог. Цаасны чанарыг алдагдуулахгүйгээр яриа нэмгэн болгол бичгэд илүү тухтай байна баха. Яг үнэ би цаасны чанарыг алдагдуулахгүйгээр арай нэмгэн болгохыг яг зорж хийх болно. Олон санал хүсэлтээс улам сайжруулад 2026 оны гоё пландыг бүтээгээрэй гэж нэ. Бүгдээрээ гоё хамт бүтээнэ гэж нэ. Яг тулгсан он саргүй байвал гоёо гэж байна. Ёстой гоё байгаа. Ямар ч санал байхгүй. Энэ планерын үнэнч хэрэглэгчийн өнцгөөс баахан санал дээр биччихлээ гинэ. За сток баярлаа. Жоох эрт гаргаж болох уу? Гадаад руу авахын тулд худалдаж аваад ирэх хүн хайгаад дайгаад ирэхсээр байтал 1 сар бараг дуусчих юм гинэ. Окей, ялгалаа. Би тэгээ одооноос эхлээд би шөнөөр сууж байгаа шүү. За оюутан офис ажилтан гэх мэт тустай стикертэй планди гэж байна. За зөвлөн хавцтай мөртлөө чанар хавтас оюутай хуудсан салдаггүй тиймэрхүү байвал гоё болох байхаа гэж байна. Нэмгэн өдөр тутам авч явахаар эсвэл тустай хувилбар гаргуул гоё юм уу? Тийм анх хөтлж байгаа хүмүүс зориулсан рилүүд зөвлөмжөөж анх бөглөхөөр дутуу бичээд байгаа санагдаад тэрэндээ хямраад байсан гинэ. Окей, ойлголоо. 4 жил дараалж өөр планер авч байсан ч олон зүйлээс болоод бүрэн хөтлж үзээгүй хитэн сар хөтлөд мартагдаг байсан анх удаа хэмжээ агуулга цаас гээд бүх зүйл нь яг таарсан дэвтэртэй таарсандаа маш их баярлдаг бас хайрладаг. Бас би тууштай хөтөлж чадаж байгаа эцэст нь маш их талархаж байгаа шүү. Хамт олонд нь томоос амин амжилт хүсье. Илүү гоё олон жил хамт байхыг чин сэтгэлээсээ хүсэж байгаа шүү гэсэн байна. Маш их баярлаа. Амар гоё үг. Үнэхээр гоё санагдсан надад энийг уншихад. Хизээч битгий зогсоогоорой. Жил болгон уулзахыг хүсэж байна. Планди минь гинэ. Ойлголоо. Тэг хамгийн сүүлд нь баярлаа. Удахгүй бүр хөөрхөн болоод уулзъя гэсэн байгаа. За тэгэд ийм гоё саналууд ирсэн байна. Тэгээд цаг заваа гаргаад миний судалгаанд орсон хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд та нар маань бас энэ комментны мандаар өөр хүсэлтүүд бас байх юм бол бичээрэй. Үнэхээр бодож байгаа зүйл яагаад гэх юм бол би яг одоо ажиллаж байгаа. Яг хэвлэлт рүү өгөхөд арай болоогүй яг засаад яг бүх юмудаа гоё болох гээд. Тэг би ингээд энийг шүүн хийгээ суухаараа бүр ингээд догтлоод бүр ингээд нойр сэрэгчдэг заяа. Унтаж чадахгүй буцаад яг ингээд за арай болчлаа гэд хөвцөн ч гэсэн ингээд. Тэгэхээр тэр утгаараа бүр амар гоё. Миний энэ төсөл бол үнэхээр амар гоё. Тэгэхээр бүгдээрээ яг гоё санал хүсэлтээ хэлээд улам гоё болгоё. Тэгээ ингээд унших юм бол ингээ хүн болгоны хүсэл маш өөр байгаад тэгэхээр би ямар жанжин шугам барьж явж байгаа гэхээр
би өөрөө угаасаа планерыг маш олон зэрэг хэрэгжилж байгаа хүн яг өөрийнхөө яаж зорж бичдэг, яаж хийдэг, яг юуг гоё гэж боддог тэрийг ямар ч сан бариад явъя. Тэгингээ ингээ хүмүүсийн санал нэр тийм юм байна, ийм юм байна гэж бодсон саналуудыг нэмье. Тэрнээс биш за одоо наадхан дээрээ санхүү нэм гингүү санхүү нэмдэг ч юм уу те. Одоо санхүү нэмье гэдэг бас санал гарч ирээд байгаа. Тэнгүүд би энэ дээр бол одоо жишээлбэл нэгээс илүү хууцыг бол нэмэхгүй гэж бодож байгаа байхгүй юу. Харин эсвэргээрээ би юу гэж бодсон бэхээр санхүүгийн планер тусдаа гаргаж болох юм байна гэж бол бодсон. Яг гэх юм бол нэг хуудсан дээр сарын санхүүг хөтөлж одоо үр дүн гаргаж явах миний хувьд бол угаасаа боломжгүй зүйл байхгүй юу. Би бүтэн Excel sheet-ийг ингээд дэлгээд хийхэд тэндээ бүр ингээд арай хийж багтдаг зүйлийг би ингээд тэрнээр энэ дэвтэр дээр нэг хуудсан дээр бичээд явхад угаасаа хагас дотор бичнэ эсвэл огт ашиглахгүй тийм сонголттой байдаг учраас би бол тэрийг жишээлбэл ингээд явахгүй байхгүй. Тэр би өөрийнхөө философитой ингээд нийлүүлээд та нарын гой саналыг хэрэгжүүлж явж байгаа учраас бас саналуудыг чи аваад те магадгүй он саргүй өөр хувилбарыг бас гаргах ч юм уу те. Эсвэл зөвхөн одоо ийм weekly хэсэг гэхгүй дан зүгээр ингээд жилээр нь төлөвлөх хэсэгтэй план гаргах ч юм уу тиймэрхүү юмнуудыг бол бодож байгаа. Гэхдээ манай зах зээл чи хийдүүлээ би тэгж салгахаар цөөн тоогоор хэвлэх тусам нэг дэвтрийн зардлын үн болдог учраас тэр болгонд өөрөө тохируулаад хийж байгаа юм шүү гэдгийг ойлгоорой. Хамгийн гол нь ийм санал байна. Та нар юу гэж бодож ин гэдгийг чинь сонсох нь айгүй чухал байгаа учраас та нар маань энэ комментны доор дахиж нэмэлтээр коммент өгдөөгээрэй гэдгийг бас дахин хэлээд энэ видеогоо өндөрлөё. Тэгээд түн удахгүй улам хөөрхөн болсон план D-ийнхаа тэгээ улам та нарыг бүр яаж гоё тэ ингээд гой бүгдээрээ өөр гой зорж байгаа эсвэл гой тэ одоо юм хичээж байгаа зөвлөлтөй амжилт гаргаад илүү гой өөрийнхөө хүсдэг тэ slow юм байна уу тэ fast юм байна хамаагүй тэр зорилготой хүрэхэд чинь туслах тэр гой планерыг гаргаж бүгдээрээ яаж гой байх улам бүр гоёор туслах хэлэж байгаа. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа план D 2026 гоё алгая. Тэгээд удахгүй тэ план D-га гар дээр авлаа гэдэг видеогоор удахгүй удаа түр баяртай.